Hallelujah. Би тэнгэр газрыг бүтээч. Төгс өвчөд бурхан эцэгт итгэдэг. Түүний цорын ганц хөө. Ариун сүнсээр хэлбэлжиж. Ангон байраас мэдлсэн. Понти Пилатын дор зовлон идэж. Савдлагдоод өхөж. Оршуулгадан. Доош аваачигдсан бидний их эзэн. Есүс Христэд итгэдэг. Гурав дахь өдөр тэр үхлээс амьж. Тэнгэрт өргөгцсөн бөгөөд. Төгс төчөд бурхан эцгийнхээ баруун гарын хөндөс суудалд залгарсан. Дахин ирж өгсөн ба амьд бүх хүнийг шүүх болно. Би ариун сүнс, ариун нэгдмэл чуулган, ариун хүмүүсийн нөхөрлөл, гмийн уучлал, үхлээс амьлах амьлалтад болон мөнхийн амьдралд итгэдэг. Амен. Амен. Өнөөдөр Амен, амен. Тэгээ өнөөдөр бид бурхны биш өөрийн замаар явахыг хүсэж бай. Энэ хандлагыг бид хэрхэн юу гэж үнэлдэг вэ гэдэг тал дээр үзэх болно. Тэгээд бурхны биш өөрийн замаар гэдэг нь бид махан биеийн хүсэл мөн төрлөх гэмт сан чанар. Бидний төрлөх гэмт гэдэг бүх хүмүүсийн ийм замаар төрсөн тул аврагдсныхаа дараач бид өөрсдийн замаар амьдрахыг хүссэн хэвээрээ байдаг байна. Амен. Тэгэхээр үнэхээр бидний төрлөх гэмт зан бол бидний ихэс мэдлэгтэй бид ихийн хилээд олдохтой ийм гэм нүглийг тээж төрсөн байдаг байх нь байна. За бүгдээрээ энэ чэнэс нэг хідэн жишээ хүмүүсийн амьдралын жишээнээс харах болно. Тэгээд энд нэг Итали эмэгтэйгийн тухай. Тэгээд энэ Итали эмэгтэй Пиппа Пака гэдэг Итали эмэгтэй бий. Тэр анхнаасаа хүмүүсийг сайн гэж итгэдэг байсан. Тэр ямар ч муу юм тохиолдохгүй тэр бүх хүмүүс сайн гэж хардаг байсан. Мөн үүнийг батлахын тулд тэр 2008 онд аялал гарсан байгаа. Гэхдээ энэ бодол нь зөвхөн энэ Итали эмэгтэй бодол. Тэгээ бурханаас энэ асуугаагүй ч магадгүй би бодож байгаа. Харин тэр эмэгтэй өөрөө бодохдоо бүх хүмүүс нь сайн учраас надад муу юм тохиолдохгүй гэж бодсон. Яг ийм учраас тэр өөрийн бодлоо батлахын тулд аялал гарсан байдаг. За ингээ аялал гарахдаа зүгээр замын машинд нөгөө гар өргөөд бид ингээд түшээлээд явдаг шүү дээ. Тэр хот явъя хэдвээ гэл ингээд суугаа явдаг. Яг энэ мэтлэнгээр тэр хүмүүст итгэж байсан учраас тэр ингээд нэг үрчлэн хотоос хот руу гар өргөөд замын машин итгэмчтэйгээр. Яагаад гэвэл тэр хүн бүх хүн сайн гэж бодсон байгаа. Тийм учраас тэр ямар ч бодлогоочлох зүйлгүйгээр гар машин гар өргөс суугаад явж байсан байгаа. За ингээд түрх рүү автомашинаар тэр явж явах замдаа тэр за дараач нь энэ эмэгтэй байгаа. Ингээд тэр хот орыг ингээд зам дээр бүх бараагаа тавьчаа за сууйгээд ингээд явсан. Жухам ямар ч жолооч таахыг тэр мэдэхгүй. Гэхдээ түүний бодол нь бүх хүн сайн гэж бодож явсан. Тэмдэж түүнийг нь нотлохын тулд тэр Турк руу аяллаар гасан байгаа. Харин ингэж явах замдаа тэр хүчндүүлж нас барсан байгаа. Түркийн тэр зэрлэг хүний гарт амиа алдсан. Гэхдээ түүний бодол нь бүх хүмүүс сайн гэж бодсон бодол нь үгүй ма гэдгийг энэгээр баталж харуулж байгаа. Үнэхээр энэ энэ ертөнц үнэхээр бас аюулгүй байна уу гэдэг дээр энд хүмүүсэд маш том жишээ болж харагдж байгаа. За тэгвэл Ром 3:23 дээр энийг юу гэж байна гэхээр бүгд нүгэл үлдснээр бурхны алдарт хүрдгүү ма. За мөн Дуулал 51:5 дээр энийг юу гэж байна гэхээр харах тун гэм буруугийн дунд би төрсөн бөгөөд нүглийн дунд ихмэн намайг олж тээсэн. Дуулал 51:5 дээр. Тэгэхэд энэ ч нэс ингэ харах юм бол бид
ихийн хэмжээд байхдаа байхаасаа гин нүгэлтээр төрдөг болсон байх юм. Гинтээ төрдөг тийм ээ. Тэгээ зарим судлаач шиг үнэс болж хүмүүс угаасаа бузар муу гэж хэлдэг байна. За тэгвэл дөнгөж төрсөн нялх хүүхэд тэр гинтээ юу гэхэд зарим хүмүүс яалаа гэж энэ нялх хүүхэд ямар гин байдгийг гэж боддог. Үний хэрэг дээр нялх хүүхэд нь ихэс төрхийн гин нүглийг тест төдөг юма гэдгийг нотлох хэд хэдэн шалтгаан бий лээ. Энэ нэрэв хүүхэд нь дөнгөж цахиур зохойхад ихийнхаа хөхний толгойг халтцууж ингэж зулгаадаг. Тэр бүр рефлексээр ингэж. Тэгэд ээж хүмүүс одоо та нар дотор ээж хүмүүс бүгд мэдж байгаа. Хүүхэд хөхний толгой маш эмзэг. Тэгээд хүүхэд ингээд зуугаад татхад цус гартлан гэж хаз айгүй өвддөг. Харин ихэнх ээжүүд яадгүй гэхээр хүүхдээ гизэгддэг те. Зарим нэг нь би бол энэ шанааных нь үсийг ингээд татж амын ангалгадаг гэсэн. Айгүй өвддөг учраас шанааны үсийг ингээд хүүхэд амаа ангадаг. Тийм учраас энэ хүүхэд өөрөө мэдхгүй. Гэхдээ энэ төрхийн тэр зууч зулгаадаг тэр рефлекс юу хүүхдээс өвлөгдөд гарч ирж байгаа. За мөн 3 4 настай хүүхдүүд айгүй худлаа ярьдаг. Тэгтээ ээж аав нар нь түүнийг бүр хүлэн зөвшөөрсөн. Аа угаасаа хүүхдүүд 3 4 настайгаас бага насндаа нэг хэсэг худлаа ярьдаг нас байдаг гэд тунхаглаад байдаг. Үний хэрэг дээр аав ээж нь заагаагүй байхад тэр хүүхэд худлаа яриад байдаг. Тэгээ энэ нь ингээд төлөх гин юма гэдгийг бас баталж харуулад байдаг. За мөн За тийм учраас өчн ганц хүний дуулуургүй байдлаас ч олон хүн нүгэлтэн болгогдсны айдл. Түүнчлэн ганц хүний дуулууртай байдлаар олон хүн зөв болгогдох болно гэсэн. За тэгвэл ганц хүний дуулуургүй байдал нь хинбэ гэхэд анхны хүн Адам тэр гин нүгэл хийснээс хойш энэ ослын ертөнцийн хүмүүс төрөхдөө ихийн эвлэгээс гин нүглээ тэгээд төрдөг болсон байна. Харин ертөнцийн эзэн үнэхээр хүн энэ ертөнцийн хүн үнэхээр хүн төрлөختөнд хайртай учраас тэр царийн ганц хүүгээ аврал болгох илгээсэн байдаг. Тэгээ хүү Есүс итгэх юм бол хүмүүс аврагдах боломжтой болсон. Хэрвээ итгээгүй нэг нь бол аль эрт шийтгэгдсэн юм а гэж байдаг тийм учраас анхны хүн Адамын хийсэн гин нүглээс болж харин сүлд тэр хайртай ганц хүүгээ илгээснээр биднийг аврах тэр авралыг илгээсэн юм а. Хүүд итгэсэн хинч мөнх амиг авна гэсэн. Гэхдээ бид аврагдчихад тэр чигтээ гин нүглээс ангичирдгүү гэвэл үгүй байх юм. Ягаад гэвэл дахин бидний тэр төрлөх гин зан чанар минь нэгэн цаг бурхнаас жоохон хоолдох, нэгүслээс тасрах тэл цаг бидэнд өндөж гарч ирдэг байна. Тэрний нэг жишээг бид энэ Библиэд дээр сав 2 дугаар Самуэль 11:1-5. Тэгээд энэчнээс бүгдээрээ. За 11:1-5 дээр. Хавар энэ гоншуулчихъя л та. За хавар хаад дайнд мордог үед Давид Йобыг заснырынхаа хамт болон бүх Израилийг илгээхэд тэд Аммоны хүүгүүдийг устгаж Арабаг бүслэв. Харин Давид Иерусалимд үлджээ. Нэгэн үдэш Давид орносоо босож хааны гэрийн дээвэр дээгүүр алхаж байгаад угаал үйлдэж буй нэгэн эмэгтэйг дээвэр дээрээс харав. Тэр эмэгтэй төрхөөрөө ихэд үзэгсэлэнтэй байжээ. Давид хүн явуулж тэр эмэгтэйн тухай лавлан асуухад нэг нь эн чин хийт хүн Урагийн ихнэр Илами охин Батшиба биш үү гэв. Давид Илснарыг явуулж түүнийг авчруулав. Эмэгтэй хүн дээр нь юксэн ирсэн. А эмэгтэй түн дээр ирсэн. Давид түнтэй онтов. Тэр эмэгтэй бузраас юмшээд өөрийн гэрт буцсан. Эмэгтэй жирэмсэн болоод Давид руу хүн явуулж би жирэмсэн боллоо гэж хэлүүлвэ гэсэн. Амен. За энэ ч нэг сарах юм бол Давид үнэхээр
бүх Израилийн цэргийн хайрам бүгд дайн байлданд явж байхад тэр урдны ашгаа тулаан дайн байлданд яваагүй. Тэр яасан гэхээр гэртээ ард нь үлдэж өөрийн ордон доод тэр тагтан дээр зугаалаад салхилж байхдаа нэгэн эмэгтэй усанд орж байгааг олж хараад тэр үнхээр тэр гим нүглийг давдын эмэгнэлт гим нүгэл болон уналтын хэсэг эхэлж яадаг. За тэрээр үлдэн адил тулдаанд өөрийн цэргийг өдрөдөө орхон оронд ард хоцорж Иерусалимд үлдсэн. Тэр зөөлөн байдлыг өөгшүүлэн хийх байхаа олж ядан байсан нь түүнийг сүнсний болоод яс суртахууны уналтанд түргэсэн байж магадгүй. Давид хаан учраас амар хэлбэр тасаг амьдлаар амьдарч байсан түүнийг итгэл найдвараа өөртөө тавьж дураараа ажиллах байдал бас хүргэсэн байх магадлалтай. Энэ үед тэр эзний зүрх сэтгэлийн дагуу хүн байхаа болсон байсан гэсэн үг. Үнэн дээр Бурхан Давидыг зүрх сэтгэлийн дагуу тэр түн таалагдсан учраас Давидыг сонгож авч хаан болгосон тийм Есэн тэр олон хүүгүүд дотроос отгон хүүгүүнийг хаанаар томилж тэр сул дараа нэг юм байхад тэр сонгож авч өөрөө хаанаар томилсон. Тийм учраас Давидд маш их хайртай байсан. Давид нэгүрслээс салан унсан нь Бурханаас зай барьсан итгэлч хүмүүс бидэнд ч гэсэн энэ сэрэмж хэрэгтэй гэдгийг эндээс харж олж байгаа юм. Тиймээс өөрийгөө зогсож байна гэж бодож байгаа хүн энд унчихгүй тулд болгоомжтой байхыг үргэлж бидэнд сануулж байна. За, Давидын үйлсэн нүгэл болон үүнээс үүдэн түүнд болоод түүний гэр бүлийн амьдрал тохиолдсон эмгэнэлт явдлуудын тухай иймхүү тэмдэглэсэн зөвхөн израилчууд төдийгүй мөн шинэ гэрээний итгэгчид бидэнд сануулга болсон байдаг. Энд бид бозор юмсаа араас тачаадан хүсэхгүй, ёс бус үйлс хийхгүй, бурхныг солихгүй байх тухай бүхий сануулгыг хүлээн авч байх хэрэгтэй гэдэг. Хүн бурхнаас эргэж, ариун сүнсний удирдамжаас нүүр буруулах аваас хэр хол унаж болохыг Давидын амьдралын туршлага бидэнд бас харуулж байгаа. За бурхан Давидыг анх хаан болохгор дуудах үе тэр эзний зүрх сэтгэлийн дагуух хүн байсан. Хэдэж бурханы үгийг үл тоомсорлон урайг алж түүний эхнэрийг өөрийн болгосноо тэр өөрийн гэр бүл үр хүүхдүүдийнхээ дээр том хараалыг авсан байдаг. Хэдийгээр Давид үйлсэн нүглээ гимшиж бурханы уучлалыг авсан боловч бурхан нүглийнхэн хор уршигийг зайлуулаагүй байдаг. Учир нь гмийн төлөөс гэж байдаг гэдгийг энэчнээс бас бид харж олно. Давид хийх ёсгүй зүйлсийг хийсэн гэдгийг илтгэн харуулж байгаа. За, Давид өөрийн хийсэн аимшигт нүглийг ухамсарлан хүлээн зөвшөөрч зүрх сэтгэлээ дахин бурхан руу эргүүлж бурханы зинллийг даруугаар хүлээн авсан байд. Тухайн үед өрөө Давидаас илүү сайн хүн гэдгээ энэ 11-р эшлэлээр харуулсан байд. Түүний үйлс нь бурханд өөрийгөө бүрэн зориулсан байдал болон эзний тулаанд дайтаж буй хүмүүстэйгээ тогтоосон нөхрөлдөө тэр бас үнэнч байснаа харуулсан. Тэр энхүү бүрэн зориултынхаа төлөө амиа бас өгсөн. Тэгэд гмийн хор уршиг. Энд чинь сайнх юм бол үнэхээр гмийн хор уршиг. Маш аюултай гэдгийг эндээс харж байна. За Давид хаан ямар нүгэл үлдсэн бэ гэхээр тэр нөхөртэй байсан эмэгтэй хүчинцэн. Тэр жирэмсэн болсон. Давид хаан Батшебагийн бас нөхрийг алваа гэж. Тэгэд энэ чинь ингээ харах юм бол Давид эхлээд тэр нүдээр тэр үзэсгэлэнтэй бүсгүйг хараад тэр эмэгтэй шун дурлж гэмиг эхэлж үлдсэн байдаг. Гэтэл тэр эмэгтэй дуудаж авчиж уулзаад түнтэй унтснаар хоёр дахь гэм нүглээ улам зузаар болсон байдаг. Дараа нь тэр эмэгтэй жирэмсэн болсноор бүр даамжруулж түүний нүхрийг тэр дайм байлдынаас буцааж дуудаж авчирулдаг. Давид хаан. Тэгээ үнэхээр урайг гэр орондоо очиж эхнэр хүүхдэрээ очиж хон гэхэд хүртэл урай яасан гэхээр би дайм байлдын үед таны өмнө ийм зүйл хийхгүй гэж
тэр хааны одоо ордны үүдэнд зарсан нартай хамт буудалж агаад буцаж дайм байлтанд л огоо. Эхнэртэйг унтдаггүй. Харин Давид юу гэж бодсон гэхээр эхнэрдээ навч унтуулад тэр өөрийнхөө хийсэн жирэмсэн болгосон тэр хүүхдийг өрөөрөө чихэх гэж оролцсон. Энэ ингээд үнэхээр гэм нүгэл хийсэн хүн даамжирулаад ургуулад улам их зузаарч гэм нүглэн зузаардаг. Харин өрөөд тэрэнд баригдаагүй учраас яасан гэхээр өрөөд өөрийн алах тушаалыг гаргаар бичиж мөн өрөөгөө өөрлөн тэр дайм байлдаан тулантай газар руу өгч явуулдаг. Ингэснээр хамгийн тэрүүн шуунд өрөөг оруулж алуулснараа Давид эсний өмнө маш том нүглийг үйлс юма гэдэг нь харагддаг. За нүглийн үр дагаврыг харъя. Юстер юу гэж байна? Юунд чи эсний мэлмийн өмнө муу үйлдэн түүний үгийг үл тоомсордов? Чи хийт хүн өрөөг илдээр авч түүний эхнэрийг өөрийн эхнэр болгон авч түүнийг аммоны үгүүдийн илдээр алуулва. Тийм учраас одоо чиний гэрээс хизээч илд салахгүй гэж хэлсэн. Учир нь чи намайг үл тоомсорлож хийт хүн өрөөгийн эхнэрийг өөрийн эхнэр болгон авсан билээ гэв. За дараач 11 дэх. Эзэн ингэж айлдж байна. Үзэгтэн чиний эсрэг гай зовлон би гэрийнхнээс чинь өсөгнө. Би бүр чиний нүдний өмнө эхнэрүүдийг чинь авч хамтрагчид чинь өгнө. Тэр хүн гэгэн цагаан өдөр чиний эхнэрүүдтэй унтах болно гэсэн. Амен. Тэгэхээр хүн юу тарин түүнийг хурааж авдаг гэж. Тэгэд өөрийнхөө махан бие тарихч нь махан биеэсээ ялцлыг хурааж авдаг баг. Харин сүнсд тарихч нь сүнснээс мөнх амийг хурааж авдаг баг. Галаас 6-гийн 8 дээр хэлсэн байна. За, Давидын цаашаа үргэлжлүүлээд 12-13-га унших юм бол дараач ятан Давид бурхан хидийгээр Давидыг уучласан. Тэр үед Израильчууд нь энэ бурханы эсрэг энэ гэм нүглийг үйлдснээр тэр үхэх ялтай байдаг байсан. Гэтэл бурхан Давидыг өхүүлээгүй. Харин Израильчуудад үлгэр жишээ болгон харуулахын тулд түүний тэр гимшлэрээ гимшиж эргэж бурхан руу ханддаг тэр гимшлийг харуулахын тулд Давидыг үлдээдэг. Харин тэр гэм хор нөлөөнийх нь шийтгэлийг бол оногдуулсан байдаг. За, Давидын тачаангу байдал хүү Аммонд удамшин үлдснээр цус ойртол ба аллаг түүний гэр бүлийг сүйтгсэн байдаг. Үнэхээр тэгж эхэлдэг байгаа. Яасан гэхээр түүний том хүүгийн охин лөө түүний удаа хүүн хүчирхийлж унтснаас олж нэг хүн нөгөө хүүгээ алж энэ ийлд яг бурхны хийсэн тэр ийлд тасархгүй тэр хүчин бүх зүйл давтагддаг. Яагтвэл энэ нь Давидын хийсэн гин нүглээс олж гэр бүлдээ авчирсан том хор уршиг хараад байгаа даа. Өрөөгийн гэрийн аз жаргалыг булааснаар бурхан Давидын гэрийн аз жаргалыг боснуулсныг энэчлээс харж байна. Учир нь гмийн төлөөс байдığımа гэдгийг бид харах хэрэгтэй. Бид ч юм адил бурханы биш өөрийн замаар явах хандлага бидэнд байдаг. Энэ нь бидний төлөх гэм нүглээс үүдэлтэй байдаг байна. Тиймээс итгэж хүмүүс ч гэсэн аврагсныхаа дараа өөрсдийн замаар амьдрахыг хүссэн хിവэр байдгийн жишээ бол Давидын яг энэ жишээ байгаад байна. Тиймээс бид сонс сэрэмжтэй байж ёс бос зүйлийг үйлдэхгүй байх нь бурхантай үргэлж харилцаатай байж ариун сүнсний удирдамжийг дагах нь бидний гэм нүглээс ангид байлгах том боломж байгаа. Харин та айл нь магадгүй оо би дуртай юм чинь би хүсэж байна гэдгээр хандх юм бол энэ махан биеийн өөрийн хүслийг гүйцэлдүүлэх юм бол тэнд бид үхэл рүү бидний тэнд үхэл хүлээж байгаа мөн тэр гэм нүглийн төлөөс бол үхлээ гэж хэлсэн байдаг тийм ээ. Тийм учраас бид үхлийг сонгодог байх нэ. Харин бурхан бол санаж байгаа. Бурхан биднийг мэддэг. Тэр бурханы төлөө бидний хийсэн зүйл юу вэ гэдгийг бас харддаг гэсэн үг. Бас бурханы төлөө ис хийсэн зүйлийг ч
тэр мэддэг гэсэн. Тийм учраас бид сонор сэрэмжтэй, болгоомжтой байж альваад махан биеийн хүслийг дагалгүйгээр Бурхны биш тэр өөрийн замаар явахыг хүсэж энэ хандлагыг бид сонор сэрэмжтэй, болгоомжтой байх ёстой гэсэн үг. Амен. Энэ төрлөлт гин зан чанар надад байгаа гэдгийг хэрвээ та Бурхантай ойр бол дотн бол би энэ төрлөх гинц зан чанар маань юу вэ гэдгээ бид мэддэг. Яг л бидний гин нүгэл үргэлж бидний өмнө байдаг. Тэгээд би чин сэтгэлээсээ энчэнэс энэ Давидын яг энэ төрлөх гин зан чанараараа Бурхны нэгүүлсэнээс жоохон цай авахтал Давидын унсан энэ гин нүглийн төдэг уналт нь үнэхээр харамсалтай бас тэр өөрийн гэр бүл дээр үр хүүхдүүд дээр ямар том хараалыг оруулж ирснийг бид өнөөдрийн энэ Давид хааны 2-р Самуэлийн 11-р бүлгээс та нар 12-13 хүртэл уншаарай. Үнэхээр Давид хаан энэ шийтгэлийн хаан гин нүглийг үүрч байгааг олж харах болно. Тийм учраас бүгдээрээ чин сэтгэлээсээ Бурхны өмнө та ариусгаар бол өөрийн төрлөх гин тэр зан чанараа гарахгүй тулд яах вэ гэхээр бид өөрийгөө хямд захирд сурах ёстой. Өөрийгөө хямд захирд сураагүй бол та бусдад үлгэр жишээ болох үнэхээр хэцүү. Тийм учраас би өнөөдөр энэ ишлэлийг харчгаад хамгийн түрүү бидний тэр Давид хаан шиг гимслэр Бурхны өмнө ирээд чин сэтгэлээсээ гимсэн дуулал 51-р бүлэг үнэхээр надаа маш их бидний яг залбирул зогсох хэвээр Бурхны өмнө гимслэр ирэхдээ хэрхэн залбирахыг хүртэл бидэнд энд бас үлгэр жишээ болгон харуулсан юм байна гэж би харсан байгаа. Тийм учраас бүгдээрээ дуулал 51-ээс бас Давидын тэр гашуудсан тэр Бурханлуу иргэлтэй чин сэтгэлээсээ гимсэж байгаа энэ залбирлэлээр хамтдаа ингээд бас энэ ишлэлээр залбирцгаая. Тэгэд дуулал 51-р бүлэг Бурхан өөрийн хайр инэрлийнхаа дагуу намайг нэгүүлсэж өөрийн агуу өршөөлийн дагуу миний алдаа зөрчлийг арилгаач. Гим буруугаас минь намайг гүйцэд угааж нүглээс минь намайг цэвэрлээч. Учир нь би алдаа зөрчлөө мэдэх бөгөөд миний нүгэл үргэлж миний өмнө байдаг юм. Таны эсрэг зөвхөн таны эсрэг би нүгэл үлдэж таны билмид бузар мууг хийлээ. Тиймээс та айлтгахдаа зөвдсөн бөгөөд шүүх үедээ гим зэмгүй болоо. Харах тун гим буруугийн дунд би төрсөн бөгөөд нүглийн дунд ихмэн намайг олж дээсэн. Харах тун сэтгэлийн гүнд үнэн байхыг та хүсдэг бөгөөд миний дотор та надад мэрэгэн ухааныг мэдүүлнэ. Намайг хисаноор цэвэршүүлээч. Тэгвэл би цэвэр болно. Намайг угаагаач. Тэгвэл би цаснаас цагаан болно. Надад баяр хөөр, баясгалангийн дуг сонсгооч. Өөрийн яриулсан ясыг та баясгаач. Миний нүглээс нүрээ буруулж, миний бүх гин бурууг арилгаач. Бурхан миний дотор цэвэр зүрхийг бүтээгээч. Миний дотор зөв сүнсийг шинчлээч. Өөрийн оршихугаас намайг бүү холдуулаач. Өөрийн ариун сүнсийг надаас бүү аваач. Авралынхаа баясгалан надад сэргээж өгч хүсэлнц сүнсээр намайг тэтгэж тэгвэл би нүгэлтнүүдэд таны замуудыг заах бөгөөд нүгэлтүүд тань руу уцаж эргэх болно. Бурхан миний авралын бурхан намайг цусны буруугаас авраач тэгвэл хэл минь таны зөв шударгыг баясгалантайгаар дуулна. Эзэн миний ам таны магтаалыг тунхлахын тулд миний уруулыг нээгэж учир нь та дахиад баярлдаггүй. Тахилд баярлдаггүй. Тийм бичсэн бол би түүнийг өргөх байсан. Та шаттал тахилыг таалдаггүй. Бурханд өргөх тахил бол эмтэрсэн сүнс юм а. Бурхан эмтэрсэн гэмшдэг зүрхийг та чигшдэггүй. Өөрийн тааллаар Сион цайныг үлдэж, Иерусалимын хэрмийг барьж босгооч. Тэгээд та зөв шударга тахилуд шаттал тахил болон бүтэн шаттал тахилд баярлана. Тэгээд таны тахилын ширээн дээр залуу бухнууд тахигдах болно. Амен. Энэ гимслийн залбирал нь Давидын хийсэн бүхэл гим нүглээ хэрхэн
гимшиж Бурханы өмнө ирснийг бид нар олж харж байна. Харин ингэж ирэхдээ тэр 20 хэдэн жил, 25 жил тэр Давидын амьдрал дээр энэ өөрийн ганц удаагийн энэ алдсан энэ алдаа хэмтлийн гимнүглийн хор уршиг нь түүний үр хөвгүүдийн амьдрал дээр давтагдсан байдаг. Мөн илт болон хүчирхийлэл түүний эхнэр дээр хүртэл тэр хүүхдүүд нь хүртэл ордог. Энэ муухай жигсэл дормчлал түүний гэр бүлээс салаагүй. Яг гэвэл арга багта Давид бүр чин сэтгэлээсээ дуудлал 51-ээр залбирч Бурханы өмнө ирж чин сэтгэлээс уучлалыг авч ирсэн. Ингэснээр Давид зөвхөн хүн болгон энэ бичээс номонд бичигдэн бас бидэнд гэрчил болохоор бидэнд сургамж болохоор энэ гайхалтай гэрчлэлийг үлдээсэн байт юм а. Гэхдээ Давид нь бидэнд ч гэсэн Давидын яг энэ төрөлхтний зан чанараа захилж чадахгүй бол бид бүгд итгэлч ахын дүүс бидний дотор ч гэсэн төрөлхийн шунхайрал, завхайрал, үсэл тачаалаа барьж чаддаггүй, худлаа ярьдаг, хов ярьдаг энэ бүх зан гин нүгэл бидний төрөлх төрхөөс бидэнд заяатсан бүр байж байдаг. Харин бурхан дээр ирээд бид гин нүглээс эргэх боловч хизээ нэгэн цагт бурхны нүгүүлснээс жоохон цай авахтал энэ төрлөх гим зан чанар бидний хорлоход бидний унах гад бэлэн бидэнтэй байж байдаг байх нь. Тийм учраас та бүгдийн би сонирсдаг юмчтэйгээр дахин давтан гайхалтайгаар энэ бурхны өмнө яс бус үйлийг хийхгүйгээр зөвхт замаар алхахад бидний сургаж байгаа энэ бурхан эзнийхээ өмнө чин сэтгэлсээ ариун байдлыг сахиасаа ёс бус үйллийг бүү үйлдээсэ гэж хүсэж байна. Тэгээд итгэлч ахын дүүс мэн ч гэсэн бид хамтаараа энэ Давидын хийсэн алдаа, энэ дээр үйлсэн Самсоны алдаа, энэ бүх бичээс дээр байгаа энэ баатруудын алдсан алдаа эндлийг бүү давтараа гэж бидэнд сургаж өгдөг учраас бид мицээр мэжиж үлдэхгүй байх нь өөрөө гим нүгэл байгаа юм. Тийм учраас бүгдээрээ их эзэн л үгээ хантыг залбирлаар ирээ. Тэгээ бурхан